Зурагчин Манивадар, урлын гаргаа зүтгэлтэн уран зурагчныхаар цэвэгж яв. Баримлжин Ямба нараас өөр сэдлийн ойрын хугацаанд хийхээр төлөвлөж байгаа уран бүтээлийн зүйлүүдийн эскиз зургийг гаргацааж байна. Нөхөр Зэвэгжавын зурсан ууланд гэдэг зураг. Энэ бол жирийн хүний хөдөлмөрийг бахтан дуулсан бүтээл юм. Хөдөлмөрч хүний эрэг чадал, эренгийн зэргийг зургийн зохиомж, байрлалт ба өнгө гэрлийн жидмгаан зохицуулаар бахтай сайхан үзүүлжээ. Нөхөр Зэвэгжав бол мал аж ахуйн сэдвийг их өрнөн сэтгэлээр сайхан зурдаг хүн. Эрүүл чирэг бие махбодын хід бахыг санагдуулж хүч тэнхээг бахтан үзүүлсэн азрагны ноцтой дон гэдэг зургийг та нар харал да. Малчин ардад алилбиг тохиолддог энгийн нэгэн үзэгдлийг уран бүтээлчин гэр ханиудаар гарч амьдралын эрхэмсэг үйл явдал болгон сэтгэл хөдлөм уралснараа энэ зураг олонд таашаагддаг юм аа. Зураач Цэвэгжив одоо адуучин залуугийн тухай уран бүтээл гаргахаар ажиллаж байна. Энэ бол зураач Саяхан Ядамсрангуан 60 нас, Зэвэгжавгуан 50 насны ойг өргөн тэмдэглэлээ. Ахмад зураач Очрын Зэвэгжав, Үржингийн Ядамсран нарын бүтээлч болон төрүүлсэн Шав Наранч Зөндөн. Энэ хоёр зураач Ардын зураач гэдэг хүнд цол хүртлээ. Хавтагай зургийн авьяастан ядамсрангуан зургууд, азарганы зодон, саралгийн мөргөлдөөн зэрэг Зэвэгжавгийн бүтээлүүдийг манай ардад түмэн сайн мэддэг бөгөөд өндөр үнэлдэг юм аа. Та хоёртоо ажил амьдрал чинь сайн сайхныг хүсч, урлан бүтээх хөдөлмөрт чинь амжилтын дээдийг өрөөе.